Сайн байцгаана аа төвчнөр орж гэдэг. Би одоо 3 дахь курсын оюутан. Булган аймгаас оюутан болж ирж байсан. Тэгээд яг анх оюутан ингээд болох гээд 12 төгссөн. Тэгээд ингээд намар төхөөл яг оюутан Улаанбаатар хот руу ирэх гээд өгч байхад тэгээд Facebook-ээр элдэн онцгийн пост явуулна л да. Яг 9 сарын 1-нд төхөөд ирэхээр. За яана тэд ирлээ. Өдөөнийхөө ирлээ яана манахаа нэтрийг л. Бодол өөрсөнд нь хөвжөлтэй л байдаг шээ. Тэгээд тэрэн дээр бас зарим нэг нь айгу тийм сэтгэлд орохоор постод байдаг л да. Жишээлх юм бол яана нөгөө оркууд чи ирлээ бүгдээрээ зогтцгаая тий. Хотоос гарцгаая гэх юм уу тий. Тийм постнууд бас их явдаг. Тэгэл үнэхээр яг ингээд бид нар хотод ирээл оюутан болоод хөдөөний орон нутгийнхаа ирчгээр үнэхээр л яг хотын соёлгүй хүмүүсээр дүүрэх гэж байгаа юм шиг хотын өнгө үзмжинд оройтох гэдэг юм шиг бас тийм мэдрэмж төрж ийсэн. Тэгэл яг бид нар хонгоод Улаанбаатар хотод оюутан болоод ирэхэд бас ингээд соёлтой боловсон байхыг дор бүрнээ ирмэлцэн. Тэгээд харахад ингээд сайхан соёлтой юм шиг ингээд боловсон хувцалсан гой залуучууд хөдөлсөгчд ингээд зөрдөг л дөө. Тэгээд тэднийг бас ингээд хараад явж байгаа зарим нэг нь гаднаас харахад нөхөр соёлтой залуучууд юм шиг мөртлөө шууд гудамжиндаа шүлсээ хийдэг ч юм уу те нууцаараа хийдэг ч юм уу. Татсан тамирынхаа шиг ингээд хажуунд нь хогинсоо байхад хүртэл шууд настад хайдаг ч юм уу. Тиймэрхүү хүмүүст бас их таарч исэн. Хотын залуучуудад хэлэхэд залуучуудад ер нь хүмүүст хэлэхэд тэгээд бүгдээр сайхан Улаанбаатар хоттой нийслэлтэй соёлтой боловсон байцгаая. Тэгээд бүгдээр гоё эерэг хандлагатай байцгаая. Тэгээд бүгдээр зөв байцгаая гэж хэлье. Харилцаандаа хүртэл ингээд гоё эерэг зөв хандлагыг бүгдээр оруулаарай гэж хүсье. Тэгээд бүгдээр зөв байцгаая.